Анх бол ингээд 2 хүүхдээ хараад ингээд гэртээ байж авах хугацаанд 2 хүүхэдтэй ингэж баривч хийж нэг урам гизийг байгуулах санаагаа анх олж исэн. Одоо манайх бол 10-аад нийт төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. 0-оос 10 нас хүртэл хүүхдүүдэд зориулсан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа. Худалдаа авалтын 80% бол аймаг маань хангадаг байгаа. Тэгээ үлцээ 20% нь бол бусад аймаг, Улаанбаатар хот зэрэг худалдаалж байна. Цаашдын зорилго бол мэдээж өргөжих, тэлэх, бүр ингээд бусад аймаг, Улаанбаатар хотод салбартай болох бусад аймагуд руу худалдаалдаг болохыг ер нь зорж байна. Орон нутгад үйлдвэрлэж байгаа болохоор цаг хугацааны хувьд ч тэр бүтээгдэхүүн үйлдвэрлэх ажилчдын хувьд ч тэр улс одоо төр засгаас дэмжих ч юм уу тэр тал дээр ерөнхийдөө бол таатай байдаг. Сул талын хувьд бол бид нэр ингээд Улаанбаатар хотод байхгүй байх гэдэг тээвэрлэх тал дээр үйлдвэрлэх, параметрал татах, худалдаалах, борлуулах тал дээр жоохон сул тал асуудалтай байдаг. Манай Урам Kids брэнд гэхэд чинь Дундгой аймгийн шин төрсөн Мамо бүрт зориулсан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж штэ. Энийг бүр говийн бүстэй цаашлаад Улаанбаатар хот цаашлаад 21 аймагта энийг худалдаалахыг бүх маамаага хувцаар хангахыг ерөнхийдөө зорж байгаа болохоор энийг би нэлээд сайшааж харж байгаа.